Улс их хурлын сонгуулийн 29-р тойрог хан уулд үргэс шинэ нэвсэл мэдээлж байна. Монгол Улс их хурлын сонгуулийн 29-р тойрог хан уулд үргэхтэй шинэ нэвслээс нэр дэвшиж байгаа. Лувсан Мандангийн болд, Эрдэнэ Дэлгэрийн төвшин, Лавгдоржийн Ариун Анар маань иргэд сонгогчдтой уулзалт хийсээр байна. Өнөөдөр нэр дэвшигчд маань хан уулд үргийн 19, 20, 11-р хорооны иргэд сонгогчдтойгоо уулзалт хийлээ. Хамбогдуулын хомор, хатан туулын хөвөнд орших хан уулд үүрэг буюу Монгол улсын их хурлын сонгуулийн 29-р тойрогт шинэ нэвслээс Лувсан Мандангийн болд, Эрдэнэ Дэлгэрийн төвшин, Лавгдоржийн Ариун Анар нэр дэвшиж байгаа билээ. Нэр дэвшигчдийн уулзалтуудад иргэд сонгогчдод хүлгэших зайгүй хүрэлцэн ирж байгаа ч зөвхөн масктай ирсэн иргэдийг гарыг нь ариутгаж метр хагасын зайтай суулгах зэргээр Улсын онцгой комиссаас гаргасан уулзалтын журмыг дагаж мөрдөж байгаа юм. Миний найз Лавгдоржийн Ариунаа бол нэг нүд ирээд, за болд миний одоо бид нэр сэрх цаг болж байгаа, сэхийн нүд сэрх цаг болсон байна. Энэ улс орны чинь одоо юу дөрлөө, аюул дөрлөө. Энэ таван гишүүн ингээд шудраг ёсыг дэмжиж явж байна. Энэнтэй бид нартай нэгдэж чээ гэсэн анхны саналыг надад тавьсан юм а. Ингээд би юу гэж бодсон бэ гэхээр энэ нам чинь нам л байлгүй, адилхан хувилдаан одоо тэр муу мухагийн уурхаштай гэж хэлтэл үгүй, энэ бол шал өөр, энэ бол нам үл харгалцсан, энэ монголчуудын хөдөлгөөн байгаамаа гэж. Би 90 онд ардсан сонинг анх гаргаад явж хахад нэг зүйлийг ухаарсан. Энэ бол монголчууд маш чухал цаг дээр бол нэгдэж чаддсан байна гэдгийг тэнд харуулсан. Өнгөрсөн жил бол тэр өвлийн тэсгэн хүүтэнд монголчууд дахин нэгдэж чадсан. Энэ болд гишүүний оролцоотой энэ таван гишүүн ингээд шудраг ёсны тэмцлийг эдэр ёсны жаврын тэр тачгинсан үйл хийж яхад бид нар сэхэтнүүд бид нар дэмжиж Эрдэнэд үгээ хэлж ийна гэд ингээд аргагны арга хэмжээ зохион байгуулж энэ үйл ажиллагаанд оролцсон. За болд гишүүндээ хандаж өгөхөд болд гишүүн дөрөв үнтэйгээ хамтраад Монголын ард түмний нүдэнд очиглуулж эхэлсэн шүү. Мангийн нэг вагныг авчиж ядлаа. Шудраг усын хонгилыг мураад байна. Монголын ард түмний Монголын олон өмнөд шудраг хүүхдүүдийг шоронд нууц нэрээр аваачиж тамалдаг, алдаг. Одоо хэлж хэрэггүй лээ гэдэг энэ асуудлыг шийдэж чадаад зарим өнөө моргоошгүй одоо шүүхийн татсан суулгаж байна. Энэ үхэнд одоо хан уулчлуудынхаа нэр юмнаас хан уулаас одон удаад өссөн шудраг гишүүний үүд болддоон баяр толгосноо илэрхийлж байна. Бид бүхэн энэ сонгуулийн өвсгөлийг хийхэд амар хаан байна. Тэнд санаа зовох юм байхгүй. Ёстой нөгөө шудраг усын хонгилын эзэн элбэг оржийн хэлдгээр утлаанд ослоод зангигаан зүйл очвол нэг минутанд уран гишүүнийхээ уртлыг дугуйлчих хэрэгтэй. Ингээд бидний гэртэ очоод цайгаа угаал, одоо дараагийн юм хөдөөгөө суулгах, сайн сайхан цагаа хөдөөх ийм ирээдүй бидэнд байгаа шүү. Ийм учраас энэ сонгуулийн өмсгөлд идэвхтэй оролцсон бүгдээрээ оролцъя. Бүгдээрээ нэг санаа, нэг зорилгоор шинэ нэвслийнхаа гишүүдийг сонгоцгоо гэж уриалж байна. Өнөөдөр энэ гурван нэр дэвшигч байгаа мөрийн хөтөлбөрийг сонсоод сууж байхдаа би олон шинэ үзэл санааг олж сонслоо. Өөрснөө ярина гэдэг бол бас амьд халуун дотн дулаан байдаг юм байна. Сонингоос унших та бүхний яриа хөрөнгө сонсох хоёр бол өөр байна. Ийм учраас энэ шинэ эргэлтийн бодлогын тухай, энэ шинэ намынхаа бодлогын тухай олон түмэндээ олон удаа уулзалт хийж, урамлжуул, сэхэрүүлж, өөрсдийнхээ шинэ зам мөрд 70 дуудхыг гурван нэр дэвшигчтэй уриалж байна. Та бүхэнтэй бас уриалж байна. Өнөөдөр сайхан өдөр тохиож байна. Магдгүй оройтой бороо орох байх, сайхан зам болох байх.
Улс төрдөж бас сайхан өдрүүд ирээсэ. Хур бороотой, нартай сайхан өдр болоосаа гэж бодож байна. Ийм сайхан өдр ирэхэд шинэ нэвслээс нэр дэвшгчэд хов нэмрээ оруулах юм учиртай. Ийм учраас хан уулчуд та бүхэн минь, сонгогчд та бүхэн минь шинэ нэвслээс нэр дэвшгчдийг багаар нь, бүтнээр нь сонгороо гэж ингэж уриалж байна. Тэгэл манай энэ зайсан тулхамцсан ганц асуудал байдаг. Тэр маань газар. Одоо би бүр 5-6 жил газар асуудлаар хөөцөлтэй явж байгаа. А тэгтэл бид нар бүр яг газар дээрээс орон нутг дээрээс өвөгдөд баг өндөө хэлэхэд трактор хөсүүлэхэд бэлэн болцсон байсан үед болт гişүүн маань ирээд биднэрт өмгөөлөгч гаргаж өгч бидрийг шүлэг бүлэхэд газар дээрээс арчигдгаар аварч исэн юм. А 2 жилийн өмнө тэгээд бид нар өмгөөлөгч гаргаж шүүх хурлаар ороход тэгээд ихний шатны шүгэн дээр болохоор нэг шүүх маань шууд компани тал гаргацсан 2-3 шатн дээр ашгүй тэгтэр маань үннийг олж ард иргэдийн талд гаргасан болж өнөөг болтол 2 жил болоход бид нар гэрчлэгээ авч чадаагүй байна. Яагаад гэвэл энэ байгаль орчны юм дээр очиад гаццдаг. Очихоор ийм ч юм, тийм ч юм дутуугаа бид нараас асар их мөнгө авдаг мөртлөнгөө одоо болтол бид нарт энэ газрын минь юус олгож өгөөгүй. Манай энэ зайсанд газраас болоод айн нас эрүүл мэндээр охирсан маш олон байгаа. Сүйдээ бүр залхаад би аргаа ороод эрүүл мэндийн байдлаас болоод хөөцөлч чадхаа болсон. Тэгээд очихоор оо болоогүй юм ч юм тийм ч юм дутуугүй. Дөрөөсөө манай зайс ингээд ард иргэдэг өрсө хүлээж байгаа дайгүй хэцүү хүндрэлтэй байдаг. Очихоор байгаль орчны яамны үе таалга байнгын чоочтой. Тэгээд нэгээр очихоор оо таа нэгээрээ битгий төрийн бусаараа иргэдэг. Амар хэцүү. Дөрөөсөө л ард иргэдэг өрсөл хүний тооноос хасчихсан. Шодрог иргэдийн нэгцэн хэвсэл маань өөрөө одоо мөрийн хөтөлбөртөө үндэсний аудитын газараар баталгаажуулсан мөрийн хөтөлбөртөө хашааны газрыг иргэдэд нь өмчлүүлнэ. Аа тэгээд хашаанд нь дэд бүтцийг оруулна гэдэг ийм заалтууд гаргасан. Хэдүүлээ ер нь тэгэж олон төрлийн бас байгууллага болж олон хуваагдахгүйгээр нэгдээд шийдвэрлэл болдгоо шүү дээ. Бид нар бүгдөө мэднэ. Зайсангийнх нь нэгдээд, ардтай хамныхан нэгдээд, зайсангаас нэг ойролцоогоор 350 айл байдгийг. 350-60 айл байдгийг. Ардтай хамнаас нэг 200 айл, нийлээд нэг 700 гаруй айл байдгийг. Нийлээд тэгэхээр бүгдөө нийлж байгаа нэг төрлийн бас байгууллага болоод нэг хүчээр нэгдэж байж гэмээ энэ ажил маань явнаа. Тэгээд ямар ч хэлсэн шудраг иргэдийн нэгдсэн хэвсэл намын мөрийн хөтөлбөр дээр одоо шудраг иргэдийн нэгдсэн хэвсэл намаас тусгсан байгаа энэ заалтыг багаараа ялд байгуулад олон холоод гараад ирсэн тохиолдолд бид нар энэ асуудыг бүрэн шийдвэрлэх болно. Та бүхэн маань хамгийн гол нь дэмжээрэй гэж хэлье. Хан улс дүүргийн аслагдсан хороодоос уулзалтуудаа эхлүүлсэн нэр дэвшигчд маань дүүргийнхээ төв хороодод уулзалт зохион байгуулж, иргэд цогцолтой мөрийн хөтөлбөрөөр танилцуулж, иргэдийн зүгээс шинэ нэвслийн нэр дэвшигчдийг багаар нь дэмжихээ илэрхийлэхин зэрэгцээ. Хууль ёсыг завхруулагч, улс төр бизнесийн бүлэглэлийн гар хүл болсон этгээдүүдэд бие даагч нэрийдлэр сонгуул өмүүлэхээр нэр дэвшж байгааг анхааруулж байлаа. Ажилгууд гэдэг зүйлийг Монгол хүний үн чинь тийм шүү дээ. Энийг маш яаж ажилгууд гэдэг байхгүй болгож ийж одоо бол ингээд ажилгууд л бий боллоо гэхэд хүмүүс арь хууж байна. Гэр бүлийн үчиргээл гэдэг чинь олмол ихсээд байгаа байхгүй юу? Миний л бодол яг гоо. Тийм учраас хамгийн гол юу ингээд юу ахаар юм дээ бол ерөөсөөл энэ ажилгууд гэдэг зүйл Монгол хүний үн чинь хүн өнөөдөр цалингаа авчаад тэр цалин амьдрал түрээд маргааш нажилж явах тийм юуг маш сайн юу бий болгож өгч таа баймаар. Я Монгол хүний үнц нь яриад байгаа. Тэгвэл манай мөрийн хөтөлбөрийн онцлог юу гэсэн юм бэ? Бид өмнө нь бол яг бусад намуучиг эхлээд сууж байгаа л битсэн. Одоо тиймж байшин барин, иймж одоо зам тавина, тиймж одоо хуваар цалин нэмэгдүүлэн гэдэгээр тэтгэврийн нэмэгдүүлэн. Тэгсэн юмсэн энэ чинь бол дан худлаа тоо. Одоо цалин 50 сая болгоё гэдэг амлаад биш үү тийм намууд. Гэхдээ тэр нэмэг бүрт доллар 5000 голчууд энэ эдийн засгийн угаасаа унаж байгаа. Тэгэл тэр чинь бол өшөөл бид ядуурн тийм биз? Тэгэхээр манай эрдэмтэд одоо арена багш олон эрдэмтэд бид энэ одоо өнөөдрийн яг Монгол хүний үнц нь одоо та яагаад энэ хүмүүс гадшаа гарч байгааг үнц нэрдэл энэ шалтгаан юу байгаа вэ? Өнөөдөр та бид Монгол нутгаа зүгээр төрөл өр
өдр болон амьсгалж байгаа, идж байгаа, явж байгаа, сууж байгаа энэ бүх нөхцөл та бидгүй юу өөрлөж чинь, өөрлөж өөрлөж чинь. Нэг монгол хүн дунджаар өнөөдөр саг хасах 78 мянга төгрөний баланстай. Энэ чинь 5 амбултай айл болвол сарда 400 мянга төгрөний хасах баланстай байна гэсэн үг. Жилдээ бид нар бол нэг хүн сая төгрөнийх. Ингээд явах хэрэг чинь Трабид яаж вэ? Дэлхийд хаач байхгүй цалингийн зээл, төлбөрийн зээл. Өөрөвлөд энэ мангийн тогтцоод та бидний боолчлох юм хийж байгаа байхгүй. Зөвхөн таны тэтгэврийг амьдрахаас доогоор, цалин амьдрахаас доогоор, айл өрхийг ингээд зөвхөн өөригөө хүүхдүүдээ өсөлтөн биш аваа явах, хувцлаад аваа явах тэр нөхцөлийн зориуд хасах баланснд байлгаж, нийт ард түмэн төгшүүртэй, ирээдүйдээ ихтгэлгүй яахад ч бэлэн, сонгуулиудаар 20 мянган төгрөнд л баярлагдав. Ийм нөхцөлийг чи ингэж хийж байгаа байхгүй. Ингээд энэ хүмүүс чи бид яаж ингэвэл нэг 70 орчим насалж байгаа. Тэгэд ертөнцийн мөн хөсөө үзэлтэд хүн болгон хасах 67 сая төгрөгийн өр үйлдвэрлээд өнгөрч байна. Ингээд монголчууд биднийг энэ өрийн дарамтаар боолчсон энэ тогтолцоо энэ 30 жилийн мангийнх нь хийж авсан юм байна. Энийг манай эрдэмтэд тооцоолоод гаргаад ирсэн. А гэтэл монгол шиг хүн амцоотой баялагтай ард түмнөө хөрөнгөжүүлж амьдарч байгаа энэ овс орнууд Швейцарыг бид чинь харьцуулж. Тэр Швейцарт бол Иргэн бүрэнд маш тансаг амьдарч байгаа, маш олон хэрэглээтэй. Дээр нь бэлэн мөнгөөр идж байгаа орлого бол $1,500. Одоо бэлэн цаана нь хоригдлыг үлдчих. Жигтэй бол $180,000 буюу 50 сая төгрөг. Иргэн бүрийнхэн тооцоо. Ингээд бид чинь урт насалтай 84 насалтай дунджаар тэгээд 1.5 тэрбум төгрөний хоригдлыг одоо ертөнцийн мөнгө хөсөө үзүүлэх зэргүүд бол одоо үлдээж байна хоригдлыг. Тэгэхээр тэнд бол тэр ахмадуудын бодлого өнөөдөр залуучуудаа эх орондоо ихэмийг сурах, ихэмийг бүтээх, эх орондоо сайхан амьдрах, эх орныгоо төлөө ам хайргуй зүтгэх энэ нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа. Энэ чинь хамгийн ухаалаг зөв залуучуудын бодлого байгаа хөөе. Үүнийг л өнөөдөр манай эрдэмтэд бид гаргаж өгсөн бидний бодлогын 30 жилийн буруу замаар бодоод байсан маш том одоо алдааг бол гаргаж өгсөн. Өнөөдөр бид нар боловсролын байгуулт насараа ажиллаад баг чигтүүлээ сонсгол муутаа гараа явдаг. Хүүхдийн шуугаан одоо тэр одоо хэцүү ажил шүү дээ ер нь. За энэ тэтгэвэр тэтгэмжийн асуудлыг эмэгтэй 50, эрэгтэй 55 болох одоо хуулинд өөрчлөлт оруулах боломж бий юу? Тэтгэврийн хувьд болохоор бид нар бол цогц дөрвөн зорилтыг дэвшүүлсэн. Хамгийн гол нь энэ нь болохоор бүх одоо тэтгэвэр авагчдад бол зориулж байгаа. Тэгэхээр манай өнөөдрийн нөхцөлд бол цалин гэлтгүү, тэтгэвэр гэлтгүү бас цалин ч гэсэн амжилт хүрэлцэхгүй байна. Тэгэхээр энэ тэтгэврийн доод тэтгэврийн хэмжээг бол үе шаттайгаар нэмэгдүүлж амжилт хүрэлцэхгүй төвшөнд хүргэнэ гэсэн юм зорилт төвшүүлсэн байгаа. Тэгэхээр үүнийгээ бол бид нар судалж үзээд ер нь тэтгэврийн доод хэмжээ ер нь хэд байж энэ цалингийн доод хэмжээ хэдийн хэмжээтэй байвал хүний амьдрал амжигаар хангалттай хүрэлцэх вэ гэдэг ийм судалгаандаа үндэслээд нөгөө тал дээр бас үнийн өсөлт гэж юм байгаа тийм ээ бидний авч хэрглэж байгаа бараа бүтээгдэхүүний үн нь бол байнга өсөж байгаа. Тэгэхээр бас энэ үнийн өсөлтийн индексээр индексжүүлж тэтгэвэр тэтгэмж цалинг бас тодорхой хэмжээр нэмж явах юм шаардлагатай. Тэгхийн болоод бас энэ амьдрал амжиргаанд бол сайнаар нөлөөлнө гэж ингэж харж байгаа. Энэ зорилтынхаа хүрээнд бол ийм одоо ажлыг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байгаа. Уулзалт болгон талбай дүүрэн, танхим дүүрэн, иргэд сонгогчдод асуулт хариулттай ажил хэрэгч халуун дулаан уур амьсгалтай үргэлжилж байна. Иргэдийн зүгээс шин намын санаачлахаар үндсэн хуйланд оруулсан 6-агийн 2 дахь заалт буюу стратегийн орд газруудын үр ашгийг Монголын ард түмэн шууд хүртэн гэсэн заалтыг онцгойлон сонирхохын зэрэгцээ манан дэглэмийн эсрэг хийсэн тэмцлийн явц дүүрэг хорондоо хийж хэрэгжүүлэх шаардлагатай төсөл хөтөлбөр бүтээн байгуулалтуудын талаар ялангуяа хүүхэд хамгааллын эсвэл алерт төслийн талаар төлхөө сонирхож асуулттаа хариулт авч байла. Шинэ нэвсэл баялагийн хувьсгал хийн. Шинчлэхэд ердөө 13 хоног үлдлээ. Монголоо шинчлэе.